таксидний хөгжмөө чангалаж хөгжмөний хач юу лээ бүүзэн дээр чихэ нааж бац те тэр чихэ чим байр. Тэгээс нөгөө гингнээл долонго зэгнуулаа үгснэ гингнээ үгснэ гингнээ. Яг одоогийн байдлаар бол чи дээр хоорондоо модцсан байгаа учраас энэ гэрлээ өксрээ сая тогн цохиулаад тэгтэл араас нь одоо ингээл модцсаал би тогн цохиулснаас болоод хоорондоо модчлаа. Тийм л байна да. Амьдрал яг үндэ ийм л байна. Түүнээс л одоо төгсөрцөн хоосмос бол биш. Төгсөрцөн хоос бол биш. Уус асуудал тулгардаг. Тулгар холгондоо шийдлийг хайгаал аль болох яаж шийдэж болохоор энэ хоорондоо ярилцсан, чихэрлцсэн, чиүүч болсон тэгэл хичээгээд л байгаа. Тэгжээч хос болт юм шүү. Үгүй. За, одоо зүгээр. За, за. Загнал явчих. Окей. А камерын өмнө бол төшөө загиндаг. Камер их л өнгөт би загиндаг. За. Эхлээд өөртөө танилцуулъя. Явах уу? Явцсан шүү дээ. За. Намайг төгшөө гэдэг. Театр киноны найруулагч мэрэгжилтэй. Би болохоор инх хатаа өгтэй дөлгөн. А ап маань 11 настай байхад мань өд болсон. Тэгэхээр ерөөхдөө ээжтэйгаа, а дээрэс нь эгч нартайгаа эмгтээчүүд донд өссөн эрэгтэйлэг хоолойтой дөлгөн. Одоо ямар ажил хийдэг вэ? Төрөүний асуултанд би төрүүлж хариулсан бол одоо энэ асуултанд чи төрүүлж хариулаа. Ээлжлээ бил. За би болохоор компанийхаа контент хөгжүүлэгч гэж явдаг. А дээрэс нь би номын зохиолч гэж явдаг. Messenger гэдэг номынхаа зохиолчор явдаг. Контентуудынхаа бас хөтлөгчөөр давхар явдаг. Одоо бусад өөр төрлийн шаардлагатай гэж үзсэн зүйлүүдийнхаа зохиолдоор бас ажилладаг. Болцно уу? А тэгээ дээрэс нь бас YouTube хөгжүүлэх, social хөгжүүлэх ажлуудыг бас хийдэг. А тэгээд одоо ач үеийн хүмүүсийн хэлээд байгаагаар YouTuber, Instagramer, эсвэл нөгөө vlogger, иймэрхүү content maker гэдэг энэ ажлыг одоо 100% хийдэг юм байна. За би үндсэн юм нь бол найруулагч гэдэг. Тэгэл яг зургийн талбай дээр харахаараа хөтлөгчийн, оператор хийн, буцаа офс дээр ирэхээр эвлүүлэгч хийн. Оо би ч бас эвлүүлэгч хийдэг. Тий. Тэгээ гэрэлтүүлэгч хийн, дууны оператор хийн. Оо би дууны оператор бас хийдэг. Ингээд ер нь бол эдрийг ингээд бүгднийг нь хийдэг. Positive Mongolianst бол зөвхөн төвшөө дүлгэн хоёр бол байдгүй. Одоо өнөөдрийн байдлаар хоорондоо ингээд одоо үйл ажиллагаалцсан ч юм уу тийм модцсон юм байдал байлаа гээд. Өдөр алган модцсон байдаг биш. Өнөөдөр бичлэгэн дээрээ инээлээ гээд өдөр алган амьдрал маань инээгээд байдаг бас биш. Мэдээж заваад уйлчхтаа влогныхаа камерыг авал за энийгээ влогтой биччихье гэж хизээч хүнд ихгүй. Уйлчхтаа ингээл камера гараад ирэл би яг одоо сэтгэлээр унтсан байна. Учир нь миний амьдралд ийм зүйл тохиолдлоо. Завж явахтаа би үнийгээ бичээд л нэг тавлаад байгаа юм шиг тэг я ингээл нэг нь амар өвдөөл ингээл өвчнөд халуураад бихтж явахт нөгөөтгэн за чамаа гэстэ гял бичээд хийгээл бичээд байл хинч хэл урлаа штэ юу яриад байгаа юм. Тийм учраас бичлэг хөвшлэн дандаа жаргалтай сонирхолтой тийм цоглог байх уу гэдэг бичлэг хийгддэг учраас хүмүүс тэр чигтээ амьдрал нь амар жаргалтай бүх зүйл нь сайхан гэж эндүрх гэдэг. Ерөөсөө л альбом л амьдралын альбом гээл бодчих бид нар зурга авахлахтаа Инээгэрээ гээл тий. Аа тэгэл аль болох бид нэр баяр баясгалантай ч юм уу аз жаргалтай байх үедээ бид нар зургаа даруулдаг шүү дээ. Тэгээ тэр зургаа угаагаад альбомдо хийдэгтэй яг адилхан одоо тэр альбом ч юм болохоор одоо амьдралын тэр альбом ч юм болвол одоо видео контент болж одоо хадгалагдсан үлдчихэж байгаа маа. Тэр амьдралынхаа аль болох аз жаргалтай аль болох гоё эсгүүдэ влогдо оруулж үлдээх хичээдэг. Мөрөөдөл чинь биэлсэн үү? Аа миний мөрөөдөл биэлсэ. Тэгээ одоо хүн чинь тэгээд бас мөрөөдөлтэй их муха шуналтай байх юм а тий. Нэг юм нь биелчингүүт араас нь дараагийн мөрөөдөл нь гарч ирээл. Энийг бас нэг зүгээр funny жишээ заяа. За. Одоо энэ мөрөөдөл биелдэггүй гэдэг тийч хүний мөрөөдөл чинь ингээл тий. Хувь хүний өөрийнх нь хувь хүний өөрчлөлийн гэр бүлийн мөрөөдөл, ирээдүйн мөрөөдөл, эд зүйлс ингээл янз бүрийн мөрөөдөл байгаа шүү дээ. За энэ донд нэг юм мөрөөдөл жижигхэн битүүхэн би хизээч. Монголын урлаг соёлын лежендүүдийг амьдаар нь хараа тэр хүмүүс өөдөөс таниад ингээд өө сайн уу за амжилт хүсье гэж ингэж хэлнэ гэж би зүудэлчж байгаагүй. Саяхан халтар тхийн найрын дээр очиод нэг ширээнд суухад тэр ширээн дээр тэр чигтээ урчлаг соёлын зүгээр домог болсон хүмүүс ингээд тойроо суусан.
орилж ядлаад утсны сэнийг дууссан. Төшөөгийн утсыг гуйж, төшөөгийн утсаар наа тэнд байсан хүний утсаар энэ төр тэнд хүмүүстээс гэлгэл зурга даруулж аваад өмнө нь багтаа ингэж айгүй мөрөөдөж багтаа ингэ төсөөлөл дуугийн дагаж дуулчмал ингэсэн учраас яг тэр хүмүүс ингэж хажууд бөөнөрөө ингэж нэг нь биш штеп. Нижгээдэр ингэ байж ангууд өөрийн мэдлгүй ингэж бүр ингэж амар ингэж яах учраас сандарч мандраад идэв юм лээ. Юм ярьчвал тэнийг миний юм ярьчих үдэ гэж бодоод хажууд ингэ хаал идчихэж байгаа хүн дэж би бас ингэ зэрэг хаал идэж тэгээд ингээд би бүр сэрэг хутга сэрэг өөрчлөнг ингээд зөрүүлэхтэй аяах ингээд зөрүүлж би энэ баг гизээ татцсан те би ингээд муухан харагдаж байгаа болов миний гар хуруу яаж байгаа бол баг те миний өсмөс ингээд тэр эмхтэйг ингээд харангуйтай ингээд өөрөө бүх юм ихнээс ингээд скандж байгаа байхгүй ингээд тэгээд ингээд би яг яаж хажуулсууж байгаа учраас яа юу ярих юм гэдэггүй би энүүд яг юу ярих бол би ингээд ярьчвал ингээд тэнийг шаарчих юм бол яаж байгаа сошиалор нэг юм явцныг хэлэхүү намайг одоо яг ингээд нөө одоо төлөөр ч юм уу ч тэгээд ингээд амар ингээд юмар ботцсон байх үдэ гэж хүр ингээд тэлчихэл тэгээд чиг тгээ суугаад ирсэн юм тэгээд чи гадна талаас юу ч надад мэддэггүй шүү дээ би ямар ч чамруу ингээд би тэгж яах гэсэн Тэгэл ямарсан ингээл нөгөө нэг хаал мал хийж байгаа л нөгөө юм хэвчээс нөгөө юм хэвчээс басаад өөр ингээд хүмүүс хажаад хачаасууч би набараг миний хажаасууч чи болохгүй байсан багтаа баг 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 утснаа үгүй чи буцаад ирээ хажаасуу а тийм байлгүй тэгээд хинчээж бараг ганцаараа кино кино тэгээд нөгөө хин тэнцээ ингээд Чимбат сарнаа гэдэг хоёр хүн ингээд суугаад байна би ингээд тэнц хач зургийг халтсан ингээд бодоод төгшөө зургийг аваад өгөөч гэсэн төгшөөдсөн чи яагаад байгаа юм байгаад Чи тэр үед болт ирсэн бол бүр бүхнээ. Оо тэгээ зүг шалаар нэг. Шалаар нэг. Тэгээ би болт ирсэн бол аягүй л тийм ч ойлч мөйлээ солиорч гэж. Тэг хүн чи яа ингэ. Жил крашлж байгаа юм бэ. Тэгэл багас болдохыг танд өгсөн зэрэгс. Манайх загс зард гэсэхгүй. За. Тэг аав загсанд яваад амар том том ийм том том толмол гэж яан дээр загснаа тавчирд өвөл. Тэг авчирал балкон дээр ингээд хөлдөгөөд хөлдөгөөд өрчдөг заяа. Тэг том томоор ингээд баян зэрэг сархны тийш яач зарсан маань харуурт байсан. Тэг гэр ер нь бол амар хөт яа тэлэр баян балкон онгоолгоод тэр загсны юм ах мэдгүй юунч хоньны юм ах зах тэр дотор явж хоньны голоос юм ах зах ингээд балкон дээр хөлдөөцөө. Тэгэл балконоос зөөгөл ингээд ерөөс ингээд баян хүмүүс гарч байгаа л нөө махай сарж байгаа гээд. Гэр амар хөт нь тийм тухгүй. Тэгэл би хөт нэгэл аяа миний 18-наас гэл дуулаад би тэр чинь амар жоохон байсан ахгүй юу. Но кесетэн дээр тавьсан хөгжмөө ингээл чихээ ба нөө чихвч хөгжвч байхгүй. Кесетнийхаа хөгжмөө чангалаж хөгжмөнийхаа чихвт нь юу лээ? Бүүзэн дээр чихээ нааж бац тэр. Хөөе тэр чихвч юм байж. Тэгээс нөө гингнээл долон загнуулаа. Үгснээ гингнээд. Үгснээ гингнээд хин загидах юм гэж. Тэр манай ээж дөөнөр мөнөр оюутан болоод ирсэн бидрэг хардаг байлаа штэ. За тэр үе чинь анай маань ингээд галтгооны өрөөнд ангаах зурдаг ингээд яс масаа барьсан ингээд цээжлэл юм амар л хин цээжлүүлсэн юм шүү. Би тэрийг мэдгүй бай юунд юуныхаа өрөөнд бас дахиад гоншигнаал дуулчихсан. Түүний чи дугаад би хичээлээж байна хаан цаг. Айтаас дахиад хүүхд юм болохоор цаанаас дахиад дуу ороод ирнэ шүү дээ. Яг аяга ооч дахиад ороод ирэнгүүт нь аа гэж затуулаад. Затуулаад. Дугаа гэж хэлээд тээ. Эхлээд агаар уусан л юм байна шүү дээ. Тэгэл энэ мэдчлээ ингээд нөө багтаа ингээд дуу муу сонсоод тэр хүмүүс аль бар хизээч амьдралаа тарахгүй шиг бод. Ингээд бодож явсараад тэгэл нөө болт ганцаараа дууж эхлээл тээ ингээд клип нь дандаа гоё өгтө тоглолдог. Бараг тэр хонд би бараг ингээд өөрийгөө төсөөлж байгаа хгүй. Хэрвээ би том байсан бол ингээд энэ клипт нь тоглох байсан бах та махтай энэ гэж. Ингээл явсараа сүйд нөө болтыг үүсэргаал нөө болчих яаж хаа үүдэс ингээд зах байж. Ингээд танай бич. Мактага ингээд би үсэгт. Тэгэл энэ миний ч үзе аа гэж. Чо крашлаад тэгэл. Тэр нэг амар олон жил крашлаад. Тэгэл энэ тийм би болцол маатрал ярддаг боловчиг яг үндэ ингээд бүр нэг багы нэг Унэн цагаахан цаас шиг байсан тэр гинэн байсан наснаас ахвалал крашлцсан учраас юу ч тохиосон болтыг хүн юу ч хэлсэн ингээл дандаа тэрийг яахаараа ингэ эсвэл өмгөөсөн юм хүн суучт юм бэлээ хинч юу ч тэр хүнийг муухай дарамжилч юм уу буруугаар ярьс тэр чинь тийм байдаг шээ тийм аа тийм үү тэсэрсэ дотроо би болов үгүй штэ гэдэг барыг үгүй гэж барыг дотроо ирлээ гаднаа болохоорэ зүгээр аа тийч юм тиймэрхүүл амьдралыг тулчин да зээ Уур бухимдлаа хэрхэн яаж гаргадаг вэ? Сүүлийн асуулт. Очоод одоо надаас л тий. За. За би бол кино үзээд хөгжим сонсож уур бухимдлаа гаргадаг. Нэг бол ганцаараа байж. Ганцаараа байдаг тий. Тий. Би хажууд нь болохоор улам өртөөд идэх тий. Тий. Чи бүр улам ингээд гал хасаагаал тэгээд идэх.
Хачунаас ирсэн олон ингээ бүр дэлбэлтэл нь ингэж дэлбэрэнгө чи яга дэлбрээд байгаа. Хачунаас чи бас ингэ тийш. Чи ингэ тий ерөөс ингэ чүдэн цайжуун байраа төсчихсэн. Чи яг намайг хэн болох юм ингээ яг ингээ удирдтсан байгаад байгаа байхгүй. Нэг хуруундаа ингээл дөлгөөний нэг чамдад удирдлага байна тий. Намаа ингээд айд үз өөлн дөлгөө хэн байлгах уу эсвэл одоо жоохон дуу зэргийн шуламс байлгах уу бүр эцтэй тулсан аимшигтэй шуламс бүр бич байлгах уу бич байлгах уу гэдэг чи ямд ингээд гурван сонголт авах байхгүй юу маа бич гэдэг модон дээр дэстэй цогтой гана хараа мараг зөөлгөөр явжна намааг удирдах гэсэн чи удирдахдаггүй тэнгуут зөөлнө байлангуутаа дундхын авснаа жоохон ингээд жоохон навшруулж байгаа байхгүй Тэгээд ингээд ношруул нилээ ингээд бүр янз үз чи ингэж явасаа би бүр сүлдэ дараар гэдэг юм хөт оо энэ чи бүр өдөртөгдөхгүй юм байна гээ. Тэгээд шоо бич гэл таа. Тийч бист энэ хамбаг юм аа ойлж мөйлээ. Стана юу бүх өөрийнх байдаг бүх заваа юм үзүүлж байгаа хгүй ингээд. Тэгдгүү. Тийм ээ тэгдэг юм аа. Би бас тэгдгүү. Чам бас тэр өдөртлгүүд нь байдаг бүх ингээд ботсон юм аа бүгдийг нь хилээл. Би яг тийм тэгэл би тэр дуусны хараа бүх юм гаргасны хараа тушаа зөв өдөртлгөө хааж өдөр таач яа гэж хэлдэг байхгүй чи хамаа хэн байлгаа чи шийднэ гэл ингэнгө төвшөө гинэт ойлгоно л бүх юмыг болгоод би ч болгосныхаа дараа зөв өдөртлгөө хасна өдөрт тэгэнгүүт би яг тийчээс ингээд бүр ингээ яг яага мэдхгүй тэгээд дараад нь амар гимшилтийн байдалтай тий би ч сая би ч болчихсон би ч сая юу хийчихвэ юу хэлчихвэ Оо харамсд юм уу? Харамсан шүү дээ. Оо ашгүй дээ. Би яг гимшээл байж байгаа дахиад өөрчлөлт өгөхгүй. Чи яаж ямарч гимсэн зин заахгүй. Би өөрийгөө буруутгацсан би гимш чинь гэнгээс дээрээс нь Яг ийм. Оо тэгвэл гимшээд ээжэд гим биш үү? Аа. Юу нэг юм миний юу араншин болвол өөрийгөө маш их буруутгадаг төрлийн хүн байхгүй юу? Чи тэрийг бол маш сайн мэд. Яг тэгвэл манай ээж бидрийг өсгөхдөө айлын хүүхдээс буруу ирэх биш дандаа Чи тэгсэн учраас чи буруутай гэдэг. Хүний хүүхдгийг чи гамдаацсан байна. Чи тийм гэлээ ээж юм загнах маань бүх юм дандаа өөртөө хүүхдүүдэд бурууг өгөөд бусдын хүүхдүүдийг зүгээрээ. Чи л өөртөө ажил, чи л буруутай гэдэг энэ юм ингэж явсараад энэ нэг талаараа амар сайн. Би амар хурдан буруугаа хүлээдэг, өөрчлөлтгүй байдаг. Ингээ хурдан ингэ зөөлөрж ингэж чаддаг энэ давуу тал байгаал учраас нөгөө талаараа бүх зүйл өөрийгөө буруутгадаг. Ингээл ерөөсөө цогцоо цаггүй өөрийгөө буруутгаал буруутгаал яваадддаг. Хааштай намайг энэ угаасаа өөрийгөө буруутгах цаг гэдэг маань ойлгоод хажуунаас дэмжээтэй харин чамайг өөрийгөө буруутгах цаг ойлгож байна. Чи одоо ингэ жаахан тайвширш. Жаахан ингэ ингээд өглөнгүүд би чи ингэ сэргээд буруутгах гэм биш үү? За за мэдээ тахал. Одоо мэдсэн үү? Тэгтлээ. Хэдэн жилийн дараа мэдчих? 8 жилийн дараа. 8 үгүй 7 жилийн дараа. Одоо 8 ингээл он гараа боллоо ш. Хэр сайн хүү ээ чи? Өөрөө юу гэж боддөг вэ? Би сайн хүү гэж боддөг үү эсвэл муу хүү гэж боддөг үү? Би үгүй сайн хүү гэж боддог гэсэн тийм сүлүү жоохон муу юм шиг багтаа. Тэгэхэд хүмүүсийн хэлж байгаагаар бол ерөөсөө хамгийн адгийн гарал гэж бодоод тах шиг. Гэхдээ болвол ээж мэ намаг зүгээр л ядчихл машиныхаа цонхоор самар цөмөл гудамжинд хайж байгаа хүний хажуугаар чи наадхаа гадаа аяха болчихоч гэж хэлж чадхуйц тийм болгож өсгсөн тийм л залуу тэрийг хэлснээр өнөөдөр мэдээж тэр самар цөмөөд байгаа хүнд бол би их муу хүн болж харагдана а ховтой бол би өөрийгөө бол тэрний хэлж чадаж тэрийг сэргийлж чадсандаа бол тошотрох байлаа л гэж боддог шээ а би сайн хүү гэж боддгоо тэгээд сайн хүү гэж бодоод тэгээд өөрөө өөрийгөө тэгж бодоод хийж байгаа үйлдэлүүд маань үннийг дуугараад тэгэл адлагдаад байгаа нь яагаад энэ сэтгийг яриад байгаа юм зүгээр өөрөө яриачтэй үгүй энийг л асуугаад байгаа юм зү үгүй зүгээр чи ингээл ээжийнийг хөө за одоо тэгээд чи яг өнөөдрийн хүртэл 30 хэдэн жил амьдрахтаа ээжийнхаа ачиг нь хариулж чадчих байгаа болов би сайн хүү болов эсвэл ээжигээ гомдоодог болов би тэр утгаас нь тасгаад байгаа тэнгүүд ёо заримдаа ээжигээ уурлуулаад чи ярихгүй удлаа мудлаа гээл байхыг бодоход яг 100% бол перфект хүү биш бах тэгээ өнөөдрийн энэ үйл явдлаас ингээ харахаар болов энэ өнөөдрийн байдлыг ингээ харахаар би муу юм байгаад байгаа болов за тэгвэл чи сайн хүүхдөө муу хүүхдөө надаас асуу яг үнэ за Их гоё асуулт өглөө баярлаа. Аа. Өөрөө өрөөс асуусна.
Чи муу охин уу сай охин уу? Он жил жилээрээ ингээ өөр байгаа юм. 10-аа төгсөн төгслөө би бол яг нэг зүрх үйдээ зөрөөл, тий дураараа аашлах үйдээ дураараа аашлаад ойлж майлаад хувтас нэхэл гой сайхан болох гол шинэ хувцас авч өгөөч мөгөөч гэж гоншихан жисэн тимнүүд. Гэтэ яг энэ бол жоохон хүүхдийн гаргадаг зам учраас тэр бол одоо амар муу хүүхд бол биш. 10 жил байхдаа би бол сайн хүн бижээ. Одоо ингээл бүр залбирч яваал, тэн жимнээл алга болоол ч юм уу тий. Гисэнгүй гэж. Ингээд түүнээс дэшэнэ ингээ явсныг ботцтол. Одоо сайхан амьдарч одоо ээж аавынхаа санчгийнх нь үсэнд буур солохгүй байх хэрэгтэй байсан. За тэгээд ямар ч хэсэн ингээд амьдрал нь эхний амьдрал нь болж үтээгүүгээс болоод муу гэдэг муу охин гэдэг нэр авчих. Муу охин гэдэг нэр авсан тэгсэн. Тэгсэн. Би ч ялгаагүй. 16, 17, 18, 19, 20 тав дахь жил нь явчихсан. Хоёлаа контентийн одоо зүйлд ороод видео контент гэдэг 16-ны 1 сарын 1-ээс эхэлсэн байдгийн. А энэ ажлыг ингээ хийдэг баснаас хойш өөрийгөө таньж мэдээд тэгээд ингээд бусдаас маш их суралцах завшаан олдоод газар би энэ ажлыг хийснээр баг цаг ингээ ухаарч эхэлсэн. Хүмүүсийн хандлага өөрчлөгдөд эхлээд бит хоёроос ингээд бит хоёрт талархсан юм контентууд энэ төр бий болоод эхлэнгүүт ээж маань сэтгэлэн тавьширсан. Тэгээ яваа яванда эгчнэр маань ойлгосон, хамаатнууд маань ойлгосон, найз нөхөд маань ойлгосон. Алдсан ч гэсэн алдаанаас ухаарад сайн охин болж эхэлжээ. Ингээ явж байгангууд муу охин болох шалтгаанууд ингээ зөндөө гардаг. Гиз дуурайд үлсээд. А нийт үзэгчдээсээ, дээрэс нь хайртай ээжүүдээсээ, хайртай эгчнэр дүү, тэгээд хүүхдүүдээсээ, бүх хүмүүсээс уучлалгүй маарай. Маш олон хүмүүсийн санааг зовоосон. Тэг энэ дээр бол одоо маш сэтгэл өвдөж байгаа. За тэг манай Монгол улс ч өөрөө хуйлттай хүмүүс, хуйлттай улс. Тэг одоо яг хувь шүүхийн дагуу энэ бүх одоо сошиал үнсэн юмнууд болвол одоо ингээд шийдэгдээд Ата ганцхан манай гэр бүлийн яриад байгаа энэ сэдвээс ч илүүгээр өнөөдрийн өглөө болгон сэрээ сонсогдож байгаа энэ аимшигтай асуудлууд дээр бүгдөө хүн байяа. Битрийн зүгээс ямар оролцоо дэмжлэг байх боломжтой вэ? Тэрийг гаргалгааг бүгдөө гаргацгаая. Бүгд энэ дээр яг хин нэгэн рүү одоо дайрдаг шиг энэ асуудлыг шийдэх тал дээр зөвөрөөр гаргацгаая л гэж хэлмээр байна.